Монгол Улс 2013 оноос эхлэн орон нутгийн хөгжлийг дэмжих, бүс нутгийн хөгжлийн тэнцвэртэй байдлыг хангах, иргэд тогтвор сууршилтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор аймаг, нийслэл, сум, дүүрэгт орон нутгийн хөгжлийн самтай байхаар хуульчилж, энэ сангийн хөрөнгийг иргэдийн саналд тулгуурлан зарцуулдаг тогтолцоог бий болгоод хөдөө 10 дахь жилдээ иргэдийн саналыг авч байна. Өөрөөр хэлбэл өнгөрсөн хугацаанд орон нутгийн хөгжлийн санд хуваарлсан 1.3 их 80 төгрөгийг иргэдийн бодит эргэцээнд тулгуурлсан хөрөнгө оруулалтанд зарцуулжээ. Өөрөөр орон нутгийн хөгжлийн сан гэдэг бол уул уурхайгаас орж байгаа орлогыг тухайн иргэдийн амьдрах ая тухтай таатай амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд иргэд өөрөө саналаа өгдөг хөрөнгө оруулалтын сан гэж ойлгож байна. Тус сангийн хөрөнгөөр иргэд өөрсдийн амьдарч буй дүүрэг хороонд тулгамдаж буй аливаа асуудлаа тодорхойлон саналаа өгч, за иргэдийн нийтийн хурлаар батлуулан хэрэгжүүлдэг буюу зөвхөн иргэдийн санал дээр үндэслэн хэрэгждэг ийм төсөв гэдгээр ихэхэн онцлогтой. Яг энэ орон нутгийн хөгжлийн сан улсын төсөв гэдгийн хоёрын ялгаатай нь бол улсын төсвөөс болоод улсаас болоод төлөвлөсөн яг бүтээн байгуулалтын том ажлуудыг явдаг. Орон нутгийн хөгжлийн сангаар бол тухайн яг баг хороо яг хэсэг дээр юу хийх гээд байгаа юм бэ гэдгийг бол иргэд нь өөрснөө яг энэ гудам дээр ийм юм хийлгмээр байна гэдгийг санал өгдгөөрөө бол их давуу талтай. Бара шинэлсэн батлагдсан журмаар бол 6 сарын 1 хүртэл бол одоо Баянгийн сектрат бол тухайн эх оныхоо орон нутгийн хөрөнгө оруулалт хийгдэх ажлын саналаа өгч байгаа. Одоо иргэд маань одоо орон нутгийн хэмжээнд тулгамж байгаа гудамж хорооны жигдрүүлэлт, камер жуулалт, гэрэлтүүлэг, за мөн одоо ахын үйлчилгээ гэсэн зүйлүүдийг бол одоо нэн дээр үнэн гэж ирмэлж өгдөг. Манай 19-р хороон дээр нодлон жил бол орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 66 сая төгрөгөөр манай иргэдийн одоо саналаар бол автозам хийгдсэн. Нүүн санд ирмэлдэг гэсэн тийм үү? Хамгийн ихдээ юу гэсэн яг ихний гэрэлтүүлэг байсан юм. Шийдэгдсэн. За зам маань ихэлсэн. Энийг хооронд ингэ тавьчих асар их өөрчлөлт гарч байгаа хэрэг. Хоёрдугаар энэ цэцэрлэг байгаач. Энэ сургууль дээд доотлон сургууль шүү дээ манай. Энэ орчин энэ юг хавд маш гоё болсон. Манай сумын жишээн дээр бол одоо ингээд дулааны шугамаа өргөтгөх, мөн хүүхдийн ламд талбай барих, за мөн цэцэрлэг төрөлнгөө нэмэгч хийх юм уу, иймэрхүү юм зориултаар бол саналуудаа маш их өгсөн байдгийг иргэд. Энд хийгдсэн ажлууд бол бас зөндөө байна л да манай сумд. Орон нутгийн хөгжлийн сангаар хийгдсэн. Би энэ тамирчи хэрэгжүүлэлтийн талбай байгаа. Цэцэрлэг төрөлн гэхмэт ажлууд бол хэрэгжиж байгаа ажлууд бол бас байгаа. Иргэдийн зүгээс бол яг өөрсдийнхөө саналаа өгөөд тэр ажил нь шийдэгдээд ингээд яваад авахлаар бол сэтгэл хандвал бол их өндөртэй байд юм л. Үнэхээр бидний амьдарч буй орчин тойронд шийдвэрлэх асуудал цөөнгүй бий. Яг л энэ бодит хэрэгцээг та биднээс илүү сайн мэдэх хүнгүй билээ. Эндээж танд таны амьдарч буй орчинд тулгамддаг асуудлыг шийдвэрлэхийн тулд яг юу хийх хэрэгцээ шаардлага байна вэ гэдэг сандыг жил бүр 1-6 дугаар сарын хооронд баг хорооны засаг дарга иргэдээсээ асуудаг. Өнгөрсөн хугацаанд орон нутгийн хөгжлийн сангийн сандыг ихэвчлэн санал асуулгын хуудас бөглүүлэх буюу заасан хэлбрээр авдаг байсан бол 2022 оноос эхлэн улс орон даяар цахим хэлбрээр авах боломжтой болж орон нутгийн хөгжлийн сангийн удирдлагын мэдээллийн систем үн дээр үндэслэлсэн иргэдийн санал авах гар утасны аппликейшнийг Дэлхийн банкны дэмжлэгтэйгээр Монгол Улсын сангийн яам тогтвортой амжиргаа 3 төслөөс хөгжүүлэн нэвтрүүлээд байна. Төсвийн аял дод байдал мэдээллийг олон нийтэд нээлттэй хүргэх гэдэг бол тэр агуулгынхаа хүрээнд бид нар удирдлага мэдээллийн системийг ашиглалтанд оруулсан. Та нар манай удирдлага мэдээллийн системийн вебсайт руу ороод тухайн орон нутгад ямар ямар төслүүдийг хизээнээс эхэлж иргэдийн санал үндэслэж хийгдсэн бэ? Одоо юу хийгдэх гэж байна вэ? Шаардлагатай хөрөнгө оруулалт нь юу вэ гэдэг бүх мэдээллийг авч болж байгаа. За энэ удирдлагын мэдээллийн системийн хүрээнд за иргэдийн санал авахаас эхлээд одоо энэ орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хэрэгжүүлж байгаа төслүүдийг өнөөдөр хүлээж явах, за цаашид үр дүнгийн хүрээнд бол энэ ашиглалт болон үр дүнгийн асуудлыг бол тайлагнах энэ бүхэл процессын мэдээллийг энэ удирдлагын мэдээллийн системээс авч болохоор, за нөгөө талаасаа бол энэ сумдын бүх мэдээллийг бол аймгийн болон нийслэлийн хэмжээнд нэгтгэж та гаргах ийм боломж нь бол бүрдэж бий болсон. Тэгээ дээрэс нь бид нэр орон нутгийн хөгжлийн сангийн санал асуулгыг цахим хэлбрээр явуулж эхэлж байна. Энэ жил энэ бол ерөөсөө яг засгийн газрын одоо цахимжилттай холбоотой цахим дижитал нэйшн гэж яриад байгаа тийм. Энэтэй бол яг зөв утгаараа нийцэж байгаа байхгүй. Орон нутгийн хөгжлийн сангийн саналыг иргэд цаасаар, бүлгийн ярилцлагаар, цахимаар гэсэн гурван хэлбрээр өгөх боломжтой.
Өөрөөр хэлбэл бүлгийн ярилцлагыг ижил сонирхолтой өргөд өөрсдөө санаачлан хийх боломжтой байдаг бол нөгөө хоёр хэлбэрийг тухайн засаг захиргааны нэгж нь зохион байгуулж иргэдээсээ санал авдаг. Нийслэл Улаанбаатар хотын хувьд цахимаар санал авах хэлбэрийг 2018 оноос анх удаа туршин хэрэгжүүлж сүүлийн 3 жил дарааллан цахим санал асуулгыг зохион байгуулсан туршлагатай. The Asia Foundation. Орон нутгийн хөгжлийн санал нь төсвийн шийдвэрт иргэд шууд нөлөөлөх боломжийг бүрдүүлж өгдөг хамгийн сайн механизм юм аа. Сүүлийн 20 жилийн хугацаанд дэлхийд даяар иргэдийн оролцоотой төсвийн төлөвлөлт хийх нь үнэхээр чухал болсон. Өөрөөр нөхцөлд янз бүрийн хэрэгслийг ашигладаг бол цахим санал асуулга нь хамгийн сүүлийн үеийн шинжилгээний нэг ба. Энэ хэрэгслийг ашиглах эрэлт жил бүр өссөөр байна. Тиймээс бид энэ механизмыг ашиглан иргэдийн санал асуулгыг хэрхэн сайжруулах, орон нутгийн хөгжлийн сангийн санал асуулгаар бий болсон мэдээллийг хэрхэн оновчтой ашиглах талаар нийслэлтэй хамтран ажиллаж байна. Үүний үр дүнд шийдвэр гаргах үйл явцад иргэдийн дуу хоолойг үнэн зөв тусгах хамгийн шинэлэг үр ашигтай арга хэрэгсэл бол цахим санал асуулга болохыг олж мэдсэн юм а. Орон нутгийн хөгжлийн сангийн цахим санал асуулгыг нийслэлийн 19 хороон дээр анх удаа Азийн сангийн хотын засаглалыг сайжруулах төсөл болон нийслэлийн засаг даргын тамгын газар хамтран туршилтаар авж байсан. За эхний он жилүүдэд бол ахмадуудаас тэр тусмаа ухаалаг гаргасан дээр цахимаар санал асуулга авахд төрийн албан агчид маань нэлээд заавар зөвлөгөө өгөх тулж ажиллах шаардлагууд бол нэлээд үүсэж исэн. За нэгтээ иргэн маань нэг цахимаар санал асуулга өгөөд сурчих юм бол цаасаар уламжлалт дараагаар цаасаар санал асуулга авж ирсэн энэ байдлаас бол илүү одоо цахимаар санал асуудах үх нь илүүтэй байна гэдгийг нь бол хөндлөнгийн судалгаагаар бол гарч ирж байгаа. Цаасан хэлбэрээр авдаг байсан ажлыг бол шууд очоод цахим хэлбэрээр авдаг байсан учраас нөгөө бензин шатхууны зардлаас авах болвол тийм ээ. Тэгээд дээрэс нь тэр олон нөгөө цаасан хэлбэрээр өгсөн нөгөө санал асуулгач нь бүгдийн хооронд нь нэгтгэж нэгдсэн дүн гаргана гэсэн асуудал бол тэгээд ерөөхдөө шууд гар усны аппликейшнаар дамжуулаад авдаг болсноор бол хөнгөмөшлөгдсөн байгаа. Нийслэл хотод ийхүү цахим хэлбрээр санал авч туршиж байсан бол зарим орон нутгуудад ч цахим хэлбрээр иргэдийнхээ саналыг авч байсан туршлууд бий. Харин энэ жилээс эхлэн орон нутгийн хөгжлийн сангийн саналыг ONHS буюу орон нутгийн хөгжлийн сан гэсэн гар утасны аппликейшнийг ашиглан улс орон даяар нэгдсэн байдлаар авах боломжтой болж байна. Иргэн та гар утсандаа аппликейшнээ татаж суулгаад Орон нутгийн хөгжлийн сангийн дараа оны төлөвлөлтөнд оролцож, амьдарч буй орчныг сайжруулах, ажлын байр нэмэгдүүлэх, малын тоо толгойн албан татварыг хэрхэн зарцуулах талаар үнтэй санал өгч, хувь нэмрээ оруулах эрхтэй юм. Одоо тэгээд захим одоо систем хөгжлөлөө тэр захимаар авах нь бүр амар их маш олон иргэд хамрагдана. Цаасаар авахд бол одоо нэг 2-300 иргэд хамрагддаг юм бол захимаар авах нь бол хүмүүс маш ихээр хамрагдана. Маш олон хүний санал авна л гэсэн. Юу нэг одоо нэг хүмүүсийн чинь одоо манай хотын чинь их цаг цав их ярдэж штэ. Хотод төгжрөнд баг өдөрт нэгэд дор хаяж нэг цаг төгжрөнд явуулдаг гэж хэвгүй. Тэгж одоо ингэж явж яснаас цуцсараа ингээд явчих тэр бол маш их ашигтай. Үр дүнтэй болж хүн бүхэн нөө нэг үг хэлэгчрээс ирэх юм тийм үү саналаа өгч чинь. За ахимч хэлж чинь гэдэг бол бас илүү их нээлттэй болж байгаа иргэдэд бол. Тим ажил тедэн санал аваад явж байгаа гэдэг нь бол нээлттэй болчихж байгаа. Тэр талаараа бол захимаар санал авна гэдэг үл давуу тал. Цахим санал асуулгын хувьд бол системээ нэг боловсруулад хөгжүүлсэний дараагаар бол зардал бол маш их бага гарч буурж байгаа. Тэгэхээр иргэн талдаач тэр төрийн албан хаагч талдаач тэр энэ ажлыг нөөс хөнгөвчөж өгж байгаа юм том давуу талтай. Төрийн хэмнэлтийн тухай хууль гэж хууль өргөн барьж байгаа засгийн газраас улсын хурлд үүн дээр бол ерөөсөө бүх төрлийн цаасан хэвлэл одоо цаасаар санал авах үргүү зардлыг төрийн үргүү зардлыг бүгднгийн хэмж олох хамгийн бодтойгоор хэмж олох цахим хэлбэр рүү шилжүүлье гэдэг энэ агуулга дээр яг манай цахимаар санал өгөх энэ аппликейшн бол яг зөвд нийцэж явж байгаа бид нар яг цаг үетэй хөл нийцүүлж болох ч байгаа л гэж хэлмээр байна. Төрийн үйлчлэгийг иргэдэд чирэгдэлгүй нэг цэрэгс хүргэх зардал чирэгдэл хүнд сурталас ангид байлгах хүрээнд Орон нутгийн хөгжлийн сангийн удирдлагын мэдээллийн систем болон гар утасны аппликейшны иргэдийн санал авах хэсгийг төрийн үйлчлэгээний нэгдсэн систем болох E-Mongolia системтэй холбох ажлыг хийжээ. Ингэснээр иргэд Орон нутгийн хөгжлийн сангийн удирдлагын мэдээллийн систем, ONHS гар утасны аппликейшн болон E-Mongolia цахим хуудас гар утасны аппликейшны алийг ч сонгон ашиглаж
саналаа өгөх боломж бүрдээд байна. Улан Им Монголиа системээр 60 байгууллагын 650 үйлчлэгээ цахим хэлбэр шилжүүлсэн байна. За системийн яг байнгын хэрэглэгчд бол 1 сая орчим хэрэглэгч байгаа. За орон нутгийн хөгжүүлэх сангийн энэ аппликейшн боёо үйлчлэгийг Им Монголиа систем нэвтрүүлснээр за одоо өдөр тутмын одоо цахим үйлчлэгээнд хэрэглэгддэг сая орчим хэрэглэгчд энэ орон нутгийн хөгжлийн сангаар дамжуулж байгаа төсөл хөтөлбөрүүдэд холбогдох санал хүсэлтүүдээ өгөх боломжтой болно гэсэн. Хамгийн гол нь иргэдэд мэдээллийг маш сайн хүргэх шаардлагатай байдаг. Иргэд маань орон нутгийн хөгжлийн санг гэдэг нь бол иргэн таны эрх мэдлийн төсөв шүү гэдэг мэдээллийг бас маш сайн авч ийж илүү өөртөө оролцдог байгаа учраас бидэд иргэдэд аль болох мэдээллийг одоо цахимаар, сошиал медиагаар, уламжлалт, телевиз, радиогоор болон цаасан хэлбэрээр түгээх ажлууд дээр хамтарч ажиллаж байгаа. Төсөв зарцуулах үйл явцад иргэд шууд оролцох нь бодит хөгжлийг бий болгох давуу талтай. Таны миний амьдарч буй орчин эрүүл, аюулгүй, залуусан ажлын байртай. Орчин нь хүнд ээлтэй, хүн нь байгалаа хайрладаг байх нь тогтвортой хөгжил билээ. Энэ зорилгын төлөө орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө зарцуулагддаг бөгөөд эдгээр асуудлыг шийдвэрлэх бодит саналыг иргэн тал дэвшүүлэх үчиртэй. Энэ бол орон нутгийн хөгжлийн сангийн гол үзэл баримтлал юм. Хамгийн гол нь энэ чинь иргэдийн оролцоон дээр тулгуурлаж байгаа. Иргэд өөрсдийнхөө нэн шаарлагтай байгаа амьдрах аятай тухтай орчныг бүрдүүлэх шаарлагтай байгаа хөрөнгө оруулалт төсөл хөтөлбөрүүдээр саналаа өгч байгаа. Энийг нь эренбилж байгаа энэ чинь хамгийн чухал гэснийг санхүүжүүлж байгаа. Энэ л хамгийн чухал байгаа тухай. Бидний сүүлийн жилүүдэд сангийн амнаас баримтлаж байгаа бодлого төсвийн ил тод байдал гэдэг бол иргэдэд мэдээллийг хамгийн хүртээмжтэйгээр хамгийн нээлттэйгээр өгнө. Иргэд энэ дээр төлөвлөлтөнд нь саналаа өгнө. Өөрсдийнхөө хяналтыг тавина. Энэ тогтолцоо хамгийн чухал байгаа. Орон нутгийн хөгжлийн сан гэдэг бол үнэхээр иргэд өөрсдөө хэрэгцээгээ тодорхойлж хөрөнгө оруулалтынхаа төслийг болвол шийдвэрлэх боломж нь гарсан гэдэг талын бол мэдээлэлтэй болсон учраас үүнд бол оролцохдоо бас их тийм сонирхолтой болсон байна. Иргэн та хэрвээ өөрийнхөө амьдарч байгаа орчныг ая тухтай хүүхдүүд ээлтэй тийм орчин бүрдүүлэхийг хүсэж байгаа юм бол орон нутгийн хөгжлийн сандаа ингээд санал өгөх шаардлагатай байгаа. Иргэд та бүхэн орон нутгийн хөгжлийн сангийн цахим санд асуулгадаа идэвхтэй оролцож амьдрах орчныг сайжруулахад өөрийн хувийн нэрээ оруулахыг та бүхнээс уриалж байна. Та орон нутгийн хөгжлийн сан гаруутасны аппликейшнийг гаруутсандаа суулгаснаар орон нутгийн хөгжлийн сангийн дараа оны төлөвлөлтөнд цахимаар саналаа өгөхөс гадна амьдарч буй сум дүүргийнхээ орон нутгийн хөгжлийн сангийн төсөв, зарцуулалт, хийгдсэн ажлууд, тендерийн мэдээлэл, батлагдсан хөрөнгө оруулалт, цаг үеийн мэдээллийг үзхийн зэрэгцээ өргөдөл гомдлоож илгээх боломжтой. Хариуцлагатай иргэн та амьдарч буй орчноо сайжруулах, ажлын байрыг нэмэгдүүлэх, бодит хөгжлийг бий болгоход хормхон хугацааг зориулж, орон нутгийн хөгжлийн сангийн зарцуулалтанд оролцох эрхээ заавал эдлээрэй. Таны оролцоо нутгийн хөгжил, орон нутгийн хөгжлийн сан.